Өдрийн өнгөрсөн 10 жилийн алдаа бол ерөөсөө орлого нэмдэг. Тэгээд зарлага өсдөг. Бодит байдал дээр алдагдал тэнцлийнх нь зөрүү их гэдэг асуудлууд бол байгаа. Тэгээд би үүнтэй холбоотой нэг асуудал асуух гэдэг. Энэ зардалтай холбоотойгоор урсгал зардал сарлингийн өсөлтүүд ерөөсөө сүүлийн 10 жилд 34% өслөө. 34% өссөн. Төр өөрөд анхаасан бүтцтэй боллоо. Хуамынхаа 6% тэнцэх хэмжээний төрийн алба багш нартай боллоо. 200 мянга гаруй удаа алба багш нартай боллоо. Бараг баялаг бүтээгч нартайгаа ижил хэмжээний энэ төрийн алба багш нартай боллоо. Тэгэхээр бидний хувьд ирэх нь 3 жилийн хугацаанд гэдэг юм аа 2023 24 онд энэ цалингийн санг өсөхгүй байх, оронтойг өсөхгүй байх боломжтой юу? Үе шаттайгаар бууруулах зайлшгүй шаардлага бол бидэрт байна. Энэ асуудал дээр сангийн ам дүүшин шинжилгээ хийж байгаа юу? Яаж энэ төрийн институцийг бэхжүүлэх вэ? Яаж энэ төрийг чадварлаг болгоход сонгон төрийн албатай болох уу гэдэг бодлого бол бидэрт маш чухал байгаа тийм. Энэ асуудал дээр сангийн ам ямар дүүшин шинжилгээ хийж? За 2 сая төрийн өмчин компаниудын засаглалыг сайжруулах өргөөжийг нэмэгдүүлэх шинжилгээ реформыг хийнэ гэдэг асуудлыг хүнж тавиад байгаа. Тэгэхээр яг яаж энэ одоо үйл ажиллагааных нь ил тод байдлыг нэмэгдүүлэх, үр ашигыг нь сайжруулахын засаглалыг нэмэгдүүлэх гэдэг гарч ирэх нь юу юм бэ? Энэ бидний төрийн өмчин компаниудын засаглалыг нь ерөөсөй сайжруулахгүйгээр төрөөс шүү. Төрөөс болон улс төрөөс хараат бус байх энэ хуулийн реформыг хийхгүйгээр энэ төрийн өмчин компаниудын төсөв төлрүүлэх орлогыг нэмэгдүүлэх гэсэн зүйл бол байхгүй. А тэрнээс яг өмнөх жилийн шигээ сая энэ хаврын шигээ төсөвт орж ирэхээс өмнө төрийн өмчин компаниудаас татаас авдаг санхүүжилт авдаг энэ муучлал бол бид нар явуул бүтэхгүй. Энэ асуудалтай ямар байр суурьтай байгаа санг юм зүгээс. Бид нар төсвийн зарлагын энэ зарлал дотор энэ урсгал зарлагын реформ шинчилгээ асуудал дээр сүүлийн 3 жил дээр бол нэлээд эрттэй ажиллаж байгаа. Бид энэ үн дээр яг өмнө явж ирсэн практик дээр зарлагын одоо хүчээр янз бүрийн байдлаар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ирсэн бас үр дүнгөө болсон юмнууд бол байгаа. Гэтэ өнгөрсөн 3 жилээс бид нэр ерөөсөө гүйцэтгэлд нь уйлдвал санхүүжүүлнэ. Бид нэр одоо эндээсээ эрүүл мэндээс эхэлсэн дараасан боловсрол орно. Эрүүл мэнд боловсрол нийгмийн хамгааллын салбар нийт төсвийн зарлагынхаа бидний 70% эзэлж байгаа. Оронтой нэмэж байгаа энэ гэдэг ийм асуудал. Гэтэ бид нэр энэ дээр ерөөсөө төрийн үйлчлэгийг бид нар ил толд шуурхаа оновчтой болгоно. Энэ дээрээ гүйцэтгэлээрээ санхүүжүүлээд эрэхтэр аяндаа нэгэ зүв бүтцрөө ороо санхүүжилтийн зүв механизмыг бүрдүүлж ажил бид нар энэ шинчилгээг авч явах юм байна гэдэг. Энэ ийм байдлаар бол хэрэгжүүлээд улсын урлаар холбод хуулийн батлууд хэрэгжүүлж эхэлчихэд хоёр тон сангийн ааман дээр бид нар энэ төрийн албан багшны цалингийн систем гэдэг ажлыг өнгөрсөн 19 оноос эхлээд хэрэгжүүлээд одоо энэ дээрээ явж байна. Нийт Монгол улсад 80 төрийн албан багш байна. Энэ дээр цалингийн систем гэдэг энэ дээр бол бодиттой энэнгээр яг гүйцэтгэлээрээ санхуждаг ийм тогтолцоог нэвтрүүлж яаж бид нэр төрийн албан багштын энэ бүтцийг оновчтой болгон төрийн албан багштын тоог хязгаарлах нэмэгдүүлэх байх ийм бодлого шинчлэх ажлуудыг бол тодорхой үе шаттай хийгээд эхнээс нь үр дүнгууд нь бол гараад явж байна. Төрийн өмчт компаниудын үр ашиг гэдэг дээр бол засгийн газар сангийн аавнаас энэ 21 оны төсөв батлуулахаас шинжилгээ эхлүүлсэн. Тэгээд одоо энэ асуудал дээр үргэлжлүүлээд бол нэлээд эрчтэй бол сангийн аав ажиллаж байна. Хамгийн гол шинжилгээ төрийн өмчт компаниуд дээр бол чиг үүр бүсцгийг шинжилэн зохион байгуулаад ерөөсөө л ил тод болгоно. Засаглалын зүг олдролд нь оруулна. Хариуцлага тооцдог болё. Ийм механизмыг бид нар бүрдүүлжээ төрийн өмчт компаниудыг бол энэ үр ашиг нэмэгдүүлэх юм байна гэдэг яг энэ чиглэлээр бол ажиллаж байгаа. Би яг л тодорхой зүйл асууад одоо яг чинь 22 онд, 23 онд, 24 онд гэдэг юм энэ цалингийн санг өсөхгүй байх боломж байгаа юу? Оронтойг өсөхгүй байх боломж байгаа юу? Өнөөдөр чи 200 мянга гэдэг 200 мянга төрийн алба багчдаг бол ерөөсөө хит их олцсон байна шүү дээ. Тэгэхээр бид нар баялаг бүтээгч нартайгаа ижил хэмжээний төрийн алба багч нартай болцсон ийм ус бол бараг байхгүй шүү. Нийт хувьчлаад аваад үзэх юм бол бараг хүн амынхаа 6% нөрчээд байдаг. Тэгэхээр энэ дэр бид нар бол тодорхой бодлого гаргаад реформ хийгээ, шинжил хийгээд ингээд явах бол ёстой. Бодтойгоор дүн шинжилгээ гэдэг реформ хийх гэж байна. За 2 сая дээр төрийн өмчийн компаниуд гэхэр бас л нэг юм бүрэн хэл зүйл яриад байгаа. Бид нар ерөөсөө яг энэ төрөөс хараат бус байх, улс төрөөс хараат бус байх энэ реформыг л ерөөсөө бид нар энэ онд багтаж үнэхээр реформ хийх гэдэг бол энийг хийх ёстой. А тэгэхгүй сая энэ хаврын шиг төсөвт одоо юу гэдэг нь тухайн төр татвар болж орж ирэхээс өмнө санхүүжилт авдаг, тодорхой төсөл арга хэмжээнд санхүүжүүлдэг. Тэгээд төсвөөс гадуур хоёр төсөвтэй байдаг ч гэдэг юм уу. Ийм байдлаар бол энэ өөрчлөлт бол гарахгүй. Та нар энэ дээр одоо ямар байдал туу шинжилгээ хийж байгаа? Ер нь бол сангийн аамнаас бол сүүлийн 3 жил ер нь аль болох оронтойг бол нэмэхгүй бодлого барьж байгаа. Энэ үнийг хамгийн гол нь би давтаж хэлээд байгаа нь төсвийн зарлагын реформ бид төр гүйцэтгэл үр дүнд нь уялдвал санхүүжүүлээд эрэхтэр аяндаа оновчтой бүтцэн бий болоод энэнгээр бол бид оронтойг бол нэмэгдүүлэхгүйгээр бол аль болох хязгаарлаа. Гэхдээ нөгөө талд нь улсын төсвийн хөрөн оруулалтаар шинээр барьж байгаа сургууль, эмнэлэг, цэцэрлэг тэ холбогдлолтойгоор бол яг хаа ингээд зайлшгүй нөгөө талдаас хүүхдийн тоо
хүн амын тооны өсөлттэй холбоотойгоор оронтой нэмэгдэх юмнууд бол байгаа. Энэ дээр бол бид нэр гүйцэтгэлийн уйлд болоод ингэ бас хөрөнгө оруулалтын сайн дээр ирэмдлийг санхүүжүүлэх энэ шинжилтэд холбогдуулаад бас биднэр дээр ажил хийгдэж байгаа юмнууд бол байгаа. Яг тэр төрөөмсд компаниуд дээр бол тэмүүлэн гишүүнд бол яг санал нэг. Бид нэр улс төрөөс ангид үнэхээр тэр засаглал нь нийлт тод төрөөмсд компаниудын үйл ажиллагааны нийлт тод үнэхээр тэр компани байл